Энэ өөрөө материал маань болохоор эмхтэн байгууллагад ашигладаг юм бас нэг юм тусгай материал байгаа. За энэ материал маань энэ дотроо ингээд орчдөг. Энэ материалын үндсэн үнэ нь өдөө 100 төгрөг. Өдөрт одоо энэс 4 ширхгийг авдагт өдөө үндсэндээ 400 төгрөгөөр өөрийгөө бас аюулаас хамгаалдаг боломжтой. Тэгэхээр яг маскны маань үйлдвэрлэлийн дараалт юм бол ингээд ихтэй 4 юм эсвэл явдаг. За ингээд нийлээд явдаг. За ингээд эцсийн одоо эрдэн хийхээс өмнөх байдал болно гэж боддог. За ингээд эцсийн бүтэц нь юм. Тэгэхээр энэ энчнээс одоо нөгөө энэ 3 давхар одоо юм шүүлтүүр одоо юм. Шүүлтүүр одоо өдөр өдөрт нь солио яваад. Одоо зах зээл дээр үүсгэх нэг маск одоо 500-аас 800 төгрөгийн үнэтэй байгаа. А тийм манай энэ маск бол шүүлтүүрний үнэтэй 100 төгрөг. За ингээд үндсэн үнэ нь 1300. Нэг удаа одоо энэ маскыг авахд 3 ширхэг юм. Юу За усуугийн саяны ажилтны хувьд ойлгүй. За мөн одоо 9 сарын 1-нд хүүхдийн дөрөнт хувцсыг энд ойж байна. Захиалгаар. Тэгээ одоо яг манай эцэг эхчүүд хүүхдээ дагуулж ирээд томдуул, багдуул энд нь асуулаад ойлч нь бизнес нэмжиг наваад ойлч нь. За мөн одоо сургуулиуд энэ жилээс хүүхдийн бие тамирын хувцсыг бидний хаар ингээд оюудад ихэлсэн. Тэгээ сайн байна. Таад бол одоо жинхэнэ жижиг дунд үйлдвэрлэлийг утгаар нь хөгжүүлэх дэмжих ажлыг сайн зохион байгуулж байгаа юм байна. Боо борцог одоо хүнсний бүтээгдэхүүнүүд, хувц сунар, за тэгээ цагаан үеийн асуудалтай холбоотойгоор ямарч зүйлийг ойх хамгийн чухал нь үүгийн нутгийн зүгт үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүдийн хэрэгцээний ажлын байрны хувц сунарыг ойж хангана гэдэг. Тэгэхээр одоо бид нар ч нэг үйлдвэрлэл юу хэрэглэгч биш үйлдвэрлэгч улс бол ёо гэдэг тэрний бас их тод жишээ явж байгаа. Эхлэл байна тийм. Тэгээ одоо энэ чинь болж байна шүү дээ. Бүх зүйлүүдээ сайхан хийгээд ингээд байнгын өдөртөө амьд бүтээлч үйл ажиллагаануудыг танаар зохион байгуулж байна. Тэгээ бүх талаар нь нийслээс манай инновац үйлдвэрлэл одоо инновацийн газар байж байгаа. Тэрний шугамар хөтөлбөрөж хөтөлбөрүүд явж байгаа. Өгшөө бас аж ахуйн журмаар ямар асуудлуудыг яаж шийдэж болохоор байна. Бүх одоо бичээд Сандра дараа дамжуулаад нааш хүчих цай. Тэгээ бид нар ямар боломж байна. Боломжоор нэг